Би бол Томоо. Харин энэ бол миний дэггүй туслах сониучхан аврагч Мазаалай. Аюул гамшиг тохиолдоход тэр хэзээд бэлэн байдаг. Харин энэ бол миний хамгийн сайн найз Солонгоо. Ингээд бидний түүхээр аялцгаая. Нэг өдөр бид Солонгоог гэрт нь хүргэж өгөхөөр боллоо. Тэгтэл салхи ширүүсэж шуурга дэгдэх нь тэр. Бүгдээрээ нэг нэгнээсээ сайн бариарай. Сониучхан тэсээрэй. Шуурганаар сониучхныгээ золтой л алдчихаагүй. Дулаан хувцасласан учраас л бид шуургыг сөрөн Солонгоогийн гэрт ирцгээсэн юм. Ингээд Мазаалай бидэнд шуурганы үеэр юу хийх ёстойг зааварчилсан юм. Тэгэхээр хүчтэй шороон болон цасан шуурганаас урьдчилан сэрэмжлэхийн тулд цаг агаарын мэдээ тогтмол сонсож байгаарай. Шаардлагагүй бол гэрээсээ битгий гар. Хэрэв гадагшаа гарахаар бол заавал дулаан хувцаслах хэрэгтэй шүү.